Улаанбаатар хот 96 онд бол 60 мянган айл өрхтэй. Тэгээ утаа бол бас л эхэлсэн утааны асуудал яригдаад за ярьж эхэлсэн нь бол миний мэдгээс 97-8 он. Мөрөн шаталтай 100 гарангах мөн гэрийн дулаалга тавьж мөн шахмал түшийг хэрэглүүлэх энэ үндсэн чиглэл бол хоёр зарлалтай тавьж. Улсын хурлын дарга лүмдэж янзсан өрөөндөө 150 шахмал түлж бид өрөөндөө хүртэл авчирч шатааж үзлээ. Үнэхээр утаагүй юм аа гэж хүртэл шовдлаа. Үр дүнд хүрсэн бол ийм утаа байхгүй байх хэрэгтэй тийм ээ. Одоогор бол үр дүн бол харагдах болно. 40 мянган айлын орон сууцыг эхний ээлжинд утаа их гаргадаг хэсэгдээр барихтал энэ утаач өөр алга болно шүү. Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Батулга 2010 онд зам тээвэр барилга хот байгуулалтын сайд байхдаа үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс өгсөн үүрэг даалгаврын дагуу утаа ажилгүйдэл ядуурлыг цогцоор нь шийдвэрлэх арга замын талаар дөрвтэй санаа дэвшүүлсэн 2% хэмээх төсөл санаачилж байлаа. Энэ төслөөр агаарын бохирдол ажилгүйдэл ядуурлыг цогцоор шийдэх дараах шийдлүүдийг дэвшүүлсэн. Нийслэл орон нутагт орон сууцчлалтыг далайцтай хэрэгжүүлэх. Ажилгүй иргэдээ мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд сургаж ажлын дөртөө болгоод орон сууц, дэд бүтцийн төслүүдэд ажиллуулж орлоготой болгоё. Аймгийн төвүүдийг нийслэлтэй засмал замаар холбоё. Хөдөө орон нутагт ажлын байр, тав тухыг бий болгох замаар хот руу чиглэсэн нүүдлийг зогсооё. 2% төслийн үндсэн дээр 2010 оны 6 дугаар сарын 25-ны өдөр Улсын хурлын 36 дугаар тогтоолоор шинэ бүтээн байгуулалт дунд хугацааны зорилттой хөтөлбөрийг баталсан билээ. Тэрхүү хөтөлбөр тусгагдсан шийдлүүдээс шинэ сумын төв төсөл 2 суманд жишг байдлаар хэрэгжиж 100 мянган айлын орон сууц ашиглалтанд орж орон нутгаас Улаанбаатараар дамжин өнгөрөх тээврийг богд уулын арын замаар нэвтрүүлэх төсөл дуусч аймгийн төвүүдийг засмал замаар холбох зэрэг төслүүд хэрэгжиж байна. Шинэ бүтээн байгуулалт дунд хугацааны зорилттой хөтөлбөрийн хэрэгжилтийг 2016 оны төгсгөл Монгол улсын засгийн газар дүгнэж цаашид авах арга хэмжээг тодорхойлох ёстой байсан ч сайхан бэлэг болон Эрдэнэ хотын засгийн газрууд ямар ч арга хэмжээ авалгүй санаатаагаар орхигдуулж утаагүй зуух, сайжруулсан түлш шахах гэх мэт мөнгө цөлмөх төслүүдэд илүүтэй анхаарч байжээ. Гэрийн зуухыг нийслэлийн гэр хорооллын нийт айл өрхөд бүрэн нийлүүл дуусгах зорилготой юм төсөл байгаа. 2% санаачлага болон шинэ бүтээн байгуулалт дунд хугацааны зорилттой хөтөлбөр гарсан цагаас хойш 8 жилийн турш үеийн их баригчид утаатай тэмцэх нэрээр хичнээн төгрөг үргүү зарцуулсныг одоо харцгаая. Хүрээлэн буй орчин байгалийн нөөцийн удирдлагын газрын дарга нэм давыг өгсөн мэдээлэлээс харвал агаарын бохирдлыг бууруулах зорилгодоо нийтдээ 147 тэрбум 311 сая төгрөг 60 сая долларыг зарцуулсан аж. Үүнээс бид зөвхөн утаагүй зуух нэрээр хэдэн төгрөг авсан талаарх мэдээллийг сангийн яам, байгаль орчин аялал жуулчлалын яам, нийслэлийн агаарын чанарын алба зэрэг байгууллагуудаас авах гээд барсангүй. Аялал компанид хэдэн төгрөг өгснийг маш их нууцлж өгөх дургүй байв. Тийм учраас хэвлэлийн архив шүүж зарим нэг тоо баримтыг олж авлаа. Цэвэр агаар төслийн захирал Мангалын ярьснаас үзэхэд 2012 он гэхэд 31.2 сая доллараар 41,673 зуух авчээ. Утаагүй зуух нийлүүлсэн аж ахуй нэгжүүдийг дурдвал анарт, сүрт идэр, том хорол, их тэнгэрийн хүч, хүрд, Монват, Royal Ocean, Selink Construction. Энэ мөнгөний 75%-ыг MCS Group, Selink Construction нэрээр авсан байх юм. Үндсэн нь болохоор 490 мянган төгрөг гэж байгаа. Төсөлд хамрагдах нь 221,300 төгрөг байгаа. Хас банкны лизингээр худалдаж авах боломжтой байгаа. Өмнөх жил нь 2011 онд MCS Group 75 мянган утаагүй зуух нийлүүлж 47.2 сая доллар авчээ. Тэд Турк улсад 1980-ад оны үед хийж байгаад үйлдвэрлэхээ болсон зуухнуудын загварыг авч үлзий хас гэгчлэн нэр өгөөд хятадд үйлдвэрлүүлж оруулж ирэн шахдаг байжээ. Тэтгэврийн хөгжлүүд бол авахд энэ хэцүү байгаа. Одоо тэтгэвэр нэмээгүй. Хүмүүсийн мартсан нэг зүйл нь MCS компани анх жилд 1000 тонн нүрсийг хий болгон хувиргах үйлдвэр байгуулж нийслэлийн утааг үлдэн хөөн гэх маягийн амлалтыг ерөнхий сайдад өгч байснаа хэрэгжүүлэх болохоор утаагүй зуух болгочихсон юм. Үлзий хас утаагүй зуухнууд нь аюулгүй байдлын хувьд найдваргүй зүйл байж гэр бүлэрээ угаартсан. Зуухан дэлбэрсэн гэсэн дуудлагууд цөөнгөө гарч байсныг тухайн цагт хэвлэлээр мэдээлж байж. Утаагүй зуухны үлзий хас загварууд хил ам татлах болсон тул MCS Group аргаа өөрчлөн Канад усан халаалт бүхий утаагүй зуух гэгчийг бий болгон 110 мянган ширхгийг шахаж дөнгөсөн байна.
бага охинтой өөрөө төлөдөг хүргэн маань унаа тэгэл хоёр ороод өнгөрлөөд юм үдчих. Би энэ амьдрахаас өмнө үгсэн дээр надад бол ингэж ард өмнө хөлөгдөж ингэж хогийн мар хийчих түнээс мөчтөрөө өвчүүдээс 75,000 төгрөг авахд ингэж ард байгаа юм чинь үгсэн дээрээс дээр байхгүй. МСС групп утаагүй зуух нэрээр мөнгө цөлмөх явдлаа гэгийн үйлс гэж бодож явдаг нь манай хамт олон нийгмийн өмнө хүлээсэн үүргийнхээ дагуу утаагүй зуух нийлүүлж байгаа хэмээн цахим хуудсандаа бичснээс тодорхой харагдана. Хамгийн хачирхалтай нь тэд утаагүй зуух нэрээр яг хэдэн төгрөг авсан тайлан гаргаж өгөх албан тушаалтан өнөөдөр олдохгүй байна. Цэвэр агаар сангаас нэгж байж тэдний зуухны сурталчилгаанд төсвөөс зарцуулсан байсан мөнгөний дүнг олж авлаа. 2011-ээс 2015 онуудад утаагүй зуухыг хэвлэлээр сурталчлахын тулд 2 тэрбум 618 сая төгрөгийг сангаас гаргаж байжээ. Энэ үйл нэг 70,000 зуух ямар ч гэсэн гэрхүүтэй нэгнээ солилцсон сангийн хэрэгжүүлж байгаа төслийн хүрээнд. Тэгээд бид нар энэ дэр нэлээд орвиттой оролцохоор ингээ хүн хүч зохион байгуулалтанд нэлээд ороод төрүүчийн одоо зуухууд нь 10-20,000 зуух нэрчээд одоо борлууд явж байгаа. Байгаль орчин аялал жуулчлалын яамны хүрээлэн буй орчин байгалийн нөөцийн удирдлагын газрын дарга нэм даваагийн танилцуулснаас үзэхэд агаарын бохирдолд гэр хороолоос ялгарч байгаа утааны эзлэх хэмжээ өнөөдөр 80% хүрчээ. 2010 онд 2% төсөл эхлэх гэж байхад энэ тоо 50% гэгдэж байлаа. Энэ хугацаанд нийт 175,618 ширхэг сайжруулсан зуух тараасан нь нийслэлийн гэр хорооллын нийт өрхийн 97.6%-ийг хамарсан гэжээ. Тэгэхээр одоо бодъё. Нийт айлуудын 97 гаруй хувийг утаагүй зуухаар хангаж чад байхад ялгарсан утаа нь 30% өссөн гэхээр энэ утаагүй зуух мөн үү? Энэ үр дүнтэй арга мөн үү? Утаагүй зуух гэгч ямар ч үр дүнгүй. Цэвэр мөнгө цөлмөх хэрэгсэл гэдэг нь тодорхой болчиход байхад байгаль орчин аялал жуулчлалын сайд Цэрэнбат энэ жил дахиад нэг нүүрс тараах гэж юм уу? Биш зуух тараах гэж юм уу? Бодит байдал үгээр тодорхой хэсэгт нь зуухыг тараана. Тэгээс өөр арга байхгүй бодит юм аа. Энд ч одоо бүрэн шатлалтай зуухны асуудлыг сайжруулсан нүүрсний асуудлуудыг тодорхой хэмжээгээр хийх ёстой шүү дээ. Утаа баг гаргадаг зуух хэрэгтэй. Яндангаар гарч байгаа нүүрс хүчлийн хий, хөхрөвчлийн хий, азотын давхар эсэл яг хിവэрэ шүү. Энэ альч зуухан дээр. Ингээд нэг дэлхийн доог тохуу болох юм бити яриа. Утаа гардггүй зуух тараана мараа. Зарим хэсэгт нь тараана мараа. Бити ийм энэ чуулганы танхим дахиж бити яар гэж хичээнгүлээ үсэж байна. Битгий ингэж ард түмнийг монхруул. Утаатай хийх тэмцэл. Улсын хурлын баталсан шинэ бүтээн байгуулалт хөтөлбөрөөс гажин мөнгө цөлмөх төслүүдэд илүүтэй анхаарах болсны уг учгийг хөөвл 2011 онд тулж очино. Тэр жил ерөнхийлөгч асан элбэг дорж нийслэлийн агаарын бохирдлыг бууруулах хуулийг санаачилж батлуулаад хуулийг хэрэгжүүлэх ажлыг агаарын бохирдлыг байгуулах үндэсний хороонд хариуцуулаад өөрөө даргалах болсон юм. Бүр тэгээ явж байгаа үндэсний хороо байгуулад баттуулга даргаыг одоо үндэсний хорооны дараагаар тавиад ажиллаж байгаа. Би ягаад утаатай өвөл биш, утаатай үед нь биш, утаагүй үед нь тэмцэх ажиллаа хийдэг байхгүй юу? Тэр утааны төсвийн асуудлыг заавал шийдэх ёстой шүү их хурл. Энэ 5 сард багтаад шийдэх хэрэгтэй. Элбэгд орж агаарын бохирдлыг бууруулах үндэсний хороог удирдах байх үест шинэ бүтээн байгуулалт хөтөлбөр ор тас мартагдан утаагүй зуух сайжруулсан төлс зэрэг хоосон төслүүд рүү мөнгө урсах болсон юм. Яагаад өнөөдөр 21 аймагт бүсчилсэн хөгжлийг өнөөдрийг хүртэл бий болгоогүй? Яагаад таны одоо ярьсан одоо энэ сайхан зүйлс чинь бүгдээрээ өнөөдрийг хүртэл биелэхгүйгээр өнөөдөр бүгдээрээ сая 300 мянган энэ хүн ийм гамшигын хэмжээнд очсон юм бэ? Утаагүй төлж сайжруулсан зуух гэдэг мэдээж хэрэг ерөнхийлөгчийн хамгаалын газрын дараагаар ахлуулсан агаарын бохирлыг бууруулах үндэсний хороолдоо. Тэгэд энэ хорооны ажил үнэхээр үр дүнтэй байсан хэсэгтэр өнөөдөр ерөнхийлөгч ямар дүгнэлтийг хийж суугаа болоо. Үндэсний хорооны ажил хийлээ, цахилгаан алгаагаар тавилаа, энэ өмнө алдаатай бодлого байсан. Тэгэхээр нэг юм байгаа. Нээлттэй нийгмийн нэг ач энэ байгаа. Алдаатай бодлого гээд алдаатай гэж үзсэн бол бид нар тэнд алдаа гарсан байж болно. Ерөнхийлөгчийн дэргэд байгуулсан үндэсний хороо 2015 он хүртэл ажиллаад гинт байгаль орчин аялал жуулчлалын яамд хорооны ажлыг шилжүүлсэн байдаг. 11 онд байгуулагдаад 15 он татан буугдах хүртлээр үндсэндээ 82 тэрбум гаруй төгрөгийг зөвхөн энэ цэвэр агаар сангаар дамжуулж зарагдсан байгаа. Энэ хэсэгт утаа буурч гэн гэж гарч ирсэн шүү дээ. Намайг нэгдсэн үндэсний байгууллагын байгаль орчны шагналаар шагнаж ирсэн шүү дээ. Дэлхийн энэ агаарын бохирдлын асуудлаар хамгийн их санаачлаг гаргаж байгаа ерөнхийлөгч гэж. Үнэхээр ингэж манлайлал үзүүлэхээс өөр аргагүй л байсан шүү дээ. Хамгийн үргүй аргаар мөнгө цөлөмсөн төсөл бол 2 дугаар дулааны цахилгаан станцыг түшиглэн барьсан шахмал түлшний үйлдвэр ажээ.
9 онд 17 тэрбум төгрөгөөр 2 дугаар цахилгаан станц дээр утаагүй түвш үүдүүлнэ гэж улсын төсөө хөрөнгө оруулалтаар ингээд төсөл хэрэгцээ. Эрдэмтэд тэнцээ онлын хувьд энийг бол одоо хийж болох юм аа. Энэ 100%-ыг бол ингэж болох юм аа гэсэн энэ дүүнд төвшгэлээд нөгөөдөл нөөсөө баталгаа өгөөд тэгээ хийсэн боловч яг гаргаж чадаагүй. 17 тэрбум авсан компани ердөөсөө ямар ч хариуцлага хүлээгээгүй гэж улсын төсөөр тоглолцсон байхгүй. Сангийн сайд Хүрлбаатар түлш эрчим хүчний сайд байхдаа өөрийн төрсөн ах ган тулга түүний найз Баатар Сүрэн нарын Amor International компанид зөвшөөрөл олгож 17 тэрбум төгрөг олгож байсныг хэвлэл мэдээлэлээр маш олон удаа илчилсэн ч хууль хяналтын байгууллагууд огт шалгалгүй байсаар өдий хүрчээ. Орлого хийсэн Amor International-ийг коксон түлш гаргах гээд тэр бүтлгүй болсон. Тэр бол одоо тэрийг бол хүлээх шаардлага байхгүй болсон. Шинэ бүтээн байгуулалт хөтөлбөрийг умартан утаатай хийсэн ширүүн тэмцлийн дүнх цэвэр агаар сангийн захирал хүрэлсүх нэгтлэн бодогч хулан нарын төсвийн хөргөнөөс 4.1 тэрбум төгрөгийг завшиж шүүхээр шийдвэрлсэн явдлаар хэмжиж болно. Энэ бол утаатай тэмцэх нь чухал бус. Ийм нэрээр мөнгө цөлмөх нь зорилго байсныг тод харуулсан жишээ юм. Идэж уугаад зарим нь одоо шороо орон цоожод байгаа юм бэл. Үнэхээр 200 тэрбум төгрөгээр гар хороогоо угаачсан. Одоо тэр 100 тараадаг энэ төслүүдээс мөнгө зогтог арга өнөөдрөөс эхлээд зогсоо. Дэлхийд даяар утаагүй зуух, утаагүй түлш гэсэн арга хэрэгслүүдээр утааг арилгасан түүх байхгүй. Илт худал ийм зүйл санаачлан мөнгө өрн таран хийсэн аж ахуй нэгж албан тушаалтан хариуцлагаас гадуур үлдэх ёсгүй. Хэн гэдэг дарга байсан? Ямар байгууллагаар дамжиж юу авсан? Юунд зарцуулсан? Тэгээ ямар үр дүнд төрсөн гэдгийг нь бүгдээ шалгаад тэгээ хариуцлага тооцох хэрэгтэй. Эргүүлж тэр мөнгийг нөхөн төлөөлөх. Энэ хариуцлага тооцдог юм руу одоо бид нар орохгүй бол энэ утааны бохирдоос бол тэртээ тэргүй гарч чадахгүй. 26 мянган өрхийг 0.4 кВт-д холбох ингэ шугам татсан. Тэгэхэд хүртэл далим гарсан. Өөрийнхөө цуслангийн байшин лөө юм уу татчихсан юм тохиолдол гарсан байгаа. Би хотын дарагд өчигдөр албан тоот явуулсан байгаа. Энэ хүмүүсүүдтэй хариуцлага тооцоо. Ямар ч явц байхгүй. Зогссон, тендерүүд нь бодлоонтой болсон. Гэхдээ тэр компаниуд нь одоо мөнгө төгрөгөө авцсан, хэрэгжүүлжсэн газрууд нь солонгос нь гараад явцсан. Одоо тэгээд юу байна? Мөнгө нь байна уу гэхлээр юу ч байхгүй. И хариуцах эзэн байна уу гэсэн. Гэхдээ бид нар тухайн үедээ ингээл ярьжсэн. Одоо тэгээд тэрийг мэдэхгүй байна гэд нийслэлийн болоод тэр байгаль орчны яамны бүх удирдлагууд ингэж ярьж байгаа. Тэгэхээр энэ мөнгө хайччих гэдэг дээр уг нь авилгатай тэмцэх газар ажилламаар байна л да. Хамгийн гол нь эрх баригч намд агаарын бохирлыг цогцоор нь бууруулахад дөрвтэй хөрөнгө хаях, бодиттой шийдэл гаргах хүсэл маш бага байна. Эрх баригчид өөрсдөө хэрэгтэй зүйлийг маш хурдан шуурхай хийдгийг Монгол Ардын намын хуучин байрыг буулгасан, зураг төслийг гаргасан, шинээр босгосон хугацаа нотлно. 2008 оны 7 дугаар сарын 1-ний өдрөөс жилийн дараа Монгол Ардын намынхан улсын хурлаар баталсан нөхөн олгуур олгох тухай хууль батлуулан шатсан байрны хохиролд төсвөөс 16 тэрбум төгрөгийг авах болжээ. Ингээд шинэ барилгын ажлыг 2009 оны хавар эхлүүлж 2011 оны 3 дугаар сарын 1-нд ашиглалтанд оруулжээ. Ийм богинохон хугацаанд намынхаа томоо гихчийн байрыг ашиглалтанд оруулж чаддаг хэрнээ засгийн газар 2011 оны 4 дугаар сард нисхийн дэнчдэр 300 орто 3 дугаар шатлалын төр хэмнэлгийн барилгыг эхлүүлээд орхисон одоо болтол ашиглалтанд ороогүй байна. Эрүүл мэндийн яамны зүгээс 3 дугаар шатлалын төр хэмнэлгийг гүйцээж барихад 20 тэрбум төгрөг хэрэгтэй. Үндэсний хөгжлийн төв энэ асуудлыг шийдэж өгөхгүй. Удаагаад байдаг гэсэн тайлбарыг одоо болтол өгсөөрсөн. Одоо ээжүүдэд хүүхдүүдэд ийм эмнэлэгтэй болгоё гэж зохион байгуулсан байж байгаа. Тэгээ энэ дээр ямар маргаан гарсныг би мэдэхгүй нь үндэсний хөгжлийн газраас тодруулж болно. Яг энэ төр хэмлэг шиг иргэдэд хэрэгтэй олон бүтээн байгуулалтад Монгол Ардын нам хойрыг хандсаар өдий хүрсэн. Шинэ бүтээн байгуулалт дунд шатны хөтөлбөр бол тэдний анхаарал дүртэлгүй хөсөр орхигдсон шийдвэрүүдийн нэг юм. Тааштай яах вэ? Хариулт маш энгийн. 2010 онд улсын хурлаас баталсан шинэ бүтээн байгуулалт дунд хугацааны хөтөлбөрийг ахин сэргээе. Утаа гэхээсээ ядуурл ажилгүйдлийг онлон ажлын байр нэмэгдүүлэх, бүтээн байгуулалтыг өрнүүлэх замаар агаарын бохирдлоос сална. Ядуурл бол утааны их үүсвэр мөн. Ер нь хамгийн түрүүнд бол ядууралтай тэмцэх ёстой. Ажлын байраар ард иргэдэд хангах ёстой. Доктортой ажлын байраар хангах ёстой. Энэ хүмүүс ажилтаа, орлоготой болох юм бол
Энэ утаа бол тодорхой хэмжээгээр багасгах ёстой. $200 хүрэхгүй цалин авдаг дэлхийд цалинтай харьцуулахад хүмүүсийг бид нүүрсээ төлөх үү эсвэл хөлдөөд өгөх үү гэвэл бид нэр та нар нүүрс төлж болохгүй гэж би жишээ нь өөрийнхөө сонгогдсон сонгоорын дүүргийн хашаа байшинд амьдарч байгаа хүн хэлж чадахгүй. Америкийн нэгдсэн улсын тагнуулын төв газраас жил бүр гаргадаг тайланд дурдсанаар Монгол улсын Gini индекс 0.44 байна. Энэ нь 100 хүн тутмын 44-ын зайлшгүй шаардлагатай хүнсний болон хүнсний бус хэрэглээний зүйлийг худалдан авах чадваргүй байна гэсэн үзүүлэлт. Тэдний судалгаагаар Монголын хүн амын 29.6% буюу 900 мянган хүн нэн ядуу гэх ангилд багтжээ. Иргэдийн 41.4% нь бага орлоготой, 27.8% нь дундаж давхаргад хамаарч байна. Хүн амын ердөө 2% нь хангалттай орлоготой буюу баян давхаргад хамаарч байгааг судалгаа харуулж байна. Ядууралд өртсөн гэдгийг тодорхойлох хэмжүүр нь сарын 147 мянган төгрөгөөс доош орлоготой байхыг хэлж байгаа юм. Энэ бүх тоог яагаад тоочоод байна вэ гэхээр утаа агарын бохирдол бол ядуурал ажилгүйдлийн үр дүн юм. Ядуурлыг орлого нэмэгдүүлж давна. Орлогыг ажлын байр бий болгоно. Ажлын байр нь том бүтээн байгуулалтаар л бий болдог. Гэтэл хүн амын 2%-ийг эзэлж буй олигархууд улс төр бизнесийн бүлэглэл Монголын хамаг ашигтай орлоготой бизнес хөрөнгө оруулалтад хяналтаа тогтоож нийтийн эрх ашигыг үл тоомсорлсоор өдий хүрлээ. Тэд үндэсний эрх ашиг, нийтийн баялаг зэрэг ойлголтыг сонсхийг ч хүсэхгүй. Амин хувийн ашиг завшаанаа эрхэмлсээр утаа ажилгүйдэл ядуурлыг гааруулсаар байна. Бүлэглэл нийтэд хэрэгтэй бүтээн байгуулалтыг санаачилгаар мөнгө байхгүй гэсэн тайлбарыг яаран тавьдаг. Гэтэл сэтгэл байхад мөнгө шалтгаан биш. Үүнийг нотлох жишээ байна. 2002 онд маршлийн гүрийг нураагаад 2007 онд шинэ гүр барих ажлыг хотын зам компанид даалгажээ. Компани 258 м гүрийг 2008 онд ашиглалтанд өгөх үүрэгтэй байв. Төслийн санхүүжилтэд 3.9 тэрбум төгрөг шаардлагатай ч төсвөөс 2.4 тэрбум төгрөг гаргасан. 2009 он гэхэд гүр санхүүжилтийн дутагдлаас шалтгаалan хугацаанд ашиглалтанд орохгүй хүрчээ. Энэ хооронд инфляцч барилгын материалын өртөг нэмэгдэн төсөв 7.5 тэрбум төгрөг болсон байна. Тухайн үед зам тээвэр барилга хот байгуулалтын сайд байсан Батулга хөтлийн цементийн үйлдвэр, дарахны хар төмөрлөгийн үйлдвэрүүдтэй гүйцэтгэгч компаниг холбож зээлээр нийлүүлэлт хийх, төлбөрийг дараа тооцоогоор олгох тохиролцоонд хүргэж гүйцэтгэлийн ажлыг хурцгаснаар гүүр 2010 оны 10 дугаар сард ашиглалтанд орсон байдаг. Хийх хүн аргаа олно, хийхгүй хүмүүс шалтгаан тоочно. Ажилгүйдэл ядуурлыг утаатай нь хамт устгахын тулд техник эдийн засгийн үндслүүд нь гарч судлагдсан дараах ажлуудыг яаралтай хэрэгжүүлэх ёстой. Хөдөө орон нутагт хийгдэх ажлууд. Дунд болон хоолын хугацаанд агаарын бохирлыг бүрэн шийдвэрлэхийн тулд улс төрийн эд зориг гаргаж хүн амын 2%-ийг төлөөлж буй цөөнх бүлэглэлийн утаагаар мөнгө саадаг санаа аргалыг тас зохиж нийт иргэдэд ээлтэй шийдлүүд гаргах чухал юм. Хөдөөгөөс хотыг чиглэснүүдийг захиргаалтын аргаар зогсоож дийлэхгүй. Хөдөөд ая тух, ажлын байр тогтвортой орлого бий болохгүй бол нүүдэл үргэлжилсээр л байх болно. Тийм учраас малын гаралтай түүхийн эдийн хөдөө аж ахуйн биржээр худалдан авах системийг сайжруулах, боловсруулах үйлдвэрүүдийг төрөөс дөрвтөө дэмжих замаар тогтвортой худалдан авалтыг бий болгох, аслагдсан сумдад тоглох сууц байгууламж, сургууль, эмнэлэг барих шин сум төслийг үргэлжлүүлэх шаардлага байна. Хамгийн гол нь малаас гаралтай түүхийн, ноос, ноолуур, арьс ширийг боловсруулах үйлдвэрүүд. Эдгээр нь малчдын орлогыг нэмэгдүүлэхээс гадна ажлын байрыг олноор бий болгоно. Аймгийн төвүүдийг нийслэлтэй засмал замаар холбох ажлыг дуусгах. Ингэхдээ бүтээн байгуулалтад зөвхөн үндэсний компаниудыг оролцуулж, ажлын байрыг гадны ажилчдад алдахгүй байх нь чухал. Хамгийн гол нь би зүгээр ард иргэдээ бас ажлын байраар тогтвортой ажлын байраар хангах ёстой. Жижиг дунд үйлдвэрлэлийг дөрвтөө дэмжих ёстой. Нийслэлд хийгдэх бүтээн байгуулалтууд. Ажилгүй иргэдийг мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд сургах, дадлагжуулах, орон сууцчлалтын төсөлд хамруулан ажилтай болгох. Зах зээл дээр бэлэн байгаа орон сууцуудыг төрийн албан хаагчдад цалинганд барьцаалах замаар ипотекийн хөтөлбөрт хамруулах. За тэр одоо байгаа орон сууцнуудыг ипотек болгох. Дагуул хотууд руу нүүлгэх энэ асуудлуудыг л одоо хурдан шийдэх ёстой гэж үзэж байна. Тэгээд 5-6 давхгүйр ийм өртөг багтаа байшингуудаар хангах ёстой. Зоригтой шийдэх нэг зүйл нь дагуул хотуудыг хөгжүүлэх замаар төвлөрлийг бууруулах ажил юм. Улаанбаатар хот нь Монгол улсын засаг захиргаа, улс төр, урлаг соёл, шинжлэх ухаан, боловсрол болон худалдаа үйлдвэрлэл, санхүү бизнесийн төв зэрэг маш олон төвийг өөртөө агуулж асар их давхцал үүсгэж байгаа нь хот төлөвлөлтийг төвөгтэй болгож агаарын бохирдлыг хуримтлуулах үндсэн шалтгаан болоод байна. Нэг номерт агаар өрсний бохирдлоос гаргаад цогцоор нь асуудлыг авч үзэх ёстой юм аа. Ганц одоо манад биш, дэлхийн улс орнуудын туулж ирсэн зам байна. Олон улсын практикт том хотуудын төвлөрлийг бууруулахын тулд улс төр засаг захиргааны төвийг тусад нь гаргадаг жишиг маш олон.
Улаанбаатар хот нь Монгол улсын соёл урлаг, худалдаа, бизнесийн төв хэвээр үлдээд засаг захиргаа, боловсролын болон үйлдвэрлэлийн төвүүдийг гадагш гаргаж, дагуул хотуудад шилжүүлснээр төвлөрөл эрс буурах юм. Бэлэн болсон төсөл байгаа нь Майдар хот. Богд уулын урдхан талд байрлана. Мөн хөшигтийн нисэх бодлыг дагуулan шинэ хот үүсгэж болно. Дагуул хотуудад засаг захиргаа, боловсролын төвийг шилжүүлж ихтэй сургуулиуд, яам, агентлаг, парламент, засгийн газар тийш нүүлгэл Улаанбаатар хотын төвлөрөл даруй 25%-аар саарч 350 мянган орчим хүнтэй шинэ дагуул хот бий болох юм. Майдар Сити гэж байна. Одоо энэ олон улсын буудлыг дагаад баригдаж байгуулагдах энэ Айра Сити гэж байна. За ойрхон Налах Багнуур дүүргүүд байна. Төв аймгийн энэ ойролцоо энэ олон сумдууд байна. Хөгжил өрдөөсөл ийшээ л чиглэн шүү дээ. Налах, Багнуур, Эмэл зэрэг дагуул хотуудад арьс шир, ноос, ноолор, барилгын материалын үйлдвэрлэлийг гаргаснаар төвлөрөл мөн 20 орчим хувиар саарна. Улаанбаатарын хүн ам шингэрхэн хэрэг хотыг дахин төлөвлөж, дэд бүтэц, орон сууцчлалтын асуудлыг цогцоор нь иж бүрэн шийдвэрлэх нөхцөл үүснэ. Тийш нь ямд нэгнэ. Тэр хэцэж авахгүй түрүүн тараасан 72,000 төгрөг авсан. Гэрийн нүрээс бид тэр хэцэж авахгүй. Удаагаар бизнес хийж хөлдсөн олигарх цонх бүлэглэл ерөнхийлөгч Батулгын бүтээн байгуулалтыг эрчимжүүлж, ажлын байрыг олноор бий болгох, утаа, ядуурл, ажилгүйдлийг цогцоор шийдэх талаар иргэдтэй ярилцаж, тэдний санал бодлыг авч эхэлсэнтэй зэрэгцэн, өөрсдийн мэдлийн хэвлэл мэдээллийн хэрэгсэл болон хэвлэлийн ажилтнуудаар гүжир дайралт, үндэсгүй харлага гүтгэлгийг тараалгах боллоо. Элбэг доржин эзэмшилд байдаг News Цэг сайт гэхэд ерөнхийлөгчийн санаачлагын ард цавчааны бизнес яваа гэж гүжирдсэн бол Монгол ардын намын хэвлэлийн албаны ажилтан асан Дэмбэрлэгч нийгмийн сүлжээгээр болон хэвлэлээр гүтгэлэг дайралтын өргөн ажиллагааг явуулж өдөртөн чиглүүлж байна. Тэдний хардлага огт үндэслэлгүй юм. Жишээ нь Замтайвар барилга хот байгуулалтын сайд байхдаа Батулгын боловсруулж өдөртөн хэрэгжүүлж байсан шинэ бүтээн байгуулалт дунд хугацааны зорилттой хөтөлбөрийн хүрээнд хэрэгжсэн нэг томоохон ажил бол Яарамгийн гүрнээс Богд уулын араар Баян зүрхийн товчоо хүрэх 17.1 км авто замын ажлыг гүйцэтгэсэн Эсто компани, МСС Борабертик компани охин компани ажээ. Энэ бол энх болдын шадар хүмүүсийн шууд өмчлөл хяналтад байдаг компани. Тэгэхээр Батулга өөртөө хамаарал бүхий аж ахуй нэгжүүдээр л бүтээн байгуулалтыг хийлгэх гээд байна гэдэг хардлага бол цаг үргэлж ийм санаа агуулж дадсан хүмүүсээс зүй ёсоор гардаг хардлага гүтгэлэг юм. Бусдыг өөрсөд чигээ сандах хүмүүс аливааг цавчаа хийх нүдээр хардгийг нотолгоо. Нийт иргэдийн 98%-ыг бүрдүүлж байгаа Монголын жирийн иргэд одоо гүжир гүтгэлэгт автах бус ажилгүйдэл, ядуурл, утаанаас салах шийдэл рүү улсын их хурл, засгийн газраас шахах цаг болсон. Үгүй бол бид 2% эзэлж буй олигархууд, цөөн гэр бүл, улс төр бизнесийн бохир бүлэглэлийн дарлалд живж, эрүүл мэнд, ажил амьдралаараа хохирон мөхөх болно. Ахиад 2%. Сайн бод. Зарцуулж байгаа мөнгө болгон ажлын байр нэмэгдүүлэх ёстой. Зарцуулж байгаа мөнгө болгон ядуурлыг бууруулахад чиглэх ёстой. Утаагаар дамжуулж, утаагаа ашиглаж ажлын байр нэмэгдүүлж ядуурлаа бууруулъя гэж би бодож байна. Нэгэнтэйгээ ойлголцоод ажиллаа хийж чадахгүй бол одоо цөмөөрөө ажиллаа өгөө. Одоо ерөнхийлөгч маань энэ 65 судалтай энэ хүчтэй засгийн газрыг ташуурдъя гэж байна. Би бол ташуурдаад эдрээс юм гарах болоо да. Энэ юу вэ штэ? Одоо хөөхөн автыг хүчтэй офшорыг бий болгодог, офшорыг бий болгодог ийм их хурд орлоо. Тийм учраас хаврын чуулгын нэлэггүйд нь тэнцээг ёо би хөдөөнөөс хэдэн бажанд гараад гифтээ энэ одоо суутыг бүр гифтээдэг гэдэг үүдэн байшин барьмаар. Тэгвэл ямар ч тань их хурлын гишүүн өнөөдөр байхгүй асуудлыг бид шийдэж болдгоо мó. Баталгаагийн бичгийн хаараас чөй байхгүй ажил хийхгүй анхлаас их бариад оксиг өөрөө татгаж шийдэж юм аа. Акуми хүрчээ. Энэ зөвхөн хэдэн хүмүүсийн төлөөлж ширээсэн зүйл байна. Энэ тохиолгоё хүмүүсээ. Бид босхгүй нэг хурд яран давуудаа хангаад юм гэдэг бүхэл төмний асуудал явуулна. Хэрвээ ингээл тэр бүтэхгүй энэ бүтэхгүй гэдэг бүтэхгүй л гэдэг чинь би хэлээ сая тэр Монгол ардын нам шатаад нураан готоод орно маш хурдан хугацаанд намын байрыг барьцсан уу? Барьцсан уу? Болж байгаа хүсээд хийвэл яг ийм сэтгэл гаргаач л гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр энэ сэтгэл гарахгүй 2 жил гарan болж байгаа учраас энэ хурлыг тарахын тухай асуудал ярих юм бол Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд би дэмжнэ гэсэн бодлоо их хурл дээр хэлхээс өөр арга баг. Маш их бухимдсан 2-2 байнгын ороор тийм одоо арчаагүй тогтоолын төсөл орж ирсэн.